тэрүүн төгс хүчит бурхан сүнгинээсээ хани ирэх мэдлийг хэрэгжүүлдэг тэр бүх зүйлийг захирч энэ газар дээр биднийг чиглүүлдэг түүний өмнө цаг үргэлжсөөрөлт бүх хүн эдит зүйл хэрэг явдлыг Бурхны сүнгийг зөвшөөрдөг өвчин тахиолсонч Бурханд сайн зориг байдаг Битгий гамдал тэрний хүслээ өгнө Хүмүүс сэтгэлийн гүрийг давж Бурхан руу орно гэдгээс юм ээ дээ